Түүнийхээ ачийг хариулахыг хүсч мөрөөдөж явдаг. Зя сайн байцгаана уу. Тэгэхээр өнөөдөр би та бүхэндээ Black Combat холбооныхаа 7-гийн эсрэгдлээ Монгол Хятадын ивент дээр солоогоор оролцсон Эрхэн Баярынхаа тэмцээний үр дүнг оруулахар боллоо. Анх бол хүмүүс буруу ойлгоод муу хэлэхгүй гэж санаа зовоод тэмцээнийх нь үр дүнг дэлгэрэнгүй ярихгүй байхаар шийдсэн. Гэхдээ дараа нь зөндөө олон хүмүүс яриад өгөөч, оруулаад өгөөч, бичлэгийг нь оруулаарай гэсэн байсан болохоор оруулахар болсон. Та бүхнийхээ хүсэлтийг бол нэгт тавина. За тэгээд харин энэ удаад бүгдээрээ үр дүн ярихаасаа өмнө эхлээд үзэгчдийн тэр бүр мэддэггүй нэг зүйлийн талаар тайлбарлаж хэлцгээе. За хүний хариу үйлдэл гэж байдаг те. Одоо жишээлбэл тань руу цохих ч юм уу, бөмбөх ч юм уу ирж яхад ингээд тэрийг хамгаалах тийм хариу үйлдэлийн хурд гэж байгаа. Хүн болгоны харилцаа адилгүй. Гэхдээ мэрэгжлийн одоо MMA тамирчны одоо бүхний тамирчны ч гэдэг юм уу тэдний реакц болохоор ойролцоогоор 0.3 секундээс 0.4 секунд орчим байдаг. Харин бүхий хөл рүү дайрч ордог одоо хөдөлгөөн take down-ыг болохоор ойролцоогоор 0.2 секунд буюу 2 дойлт хийдэг. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр ялангуяа бүхий суртаа MMA тамирчин хөл рүү дайрч орж ирэх үед түүнийг зөвхөн реакцаар хамгаалж эсвэл өшөглөлт хийх бол бараг боломжгүй гэсэн үг гэж ойлгож болно. Тэгэхээр зөндөө олон хүмүүс комент үлдээсэн байгаад байсан. Энэ одоо хөл рүү н ороод ирэхэд нь өшгөлж болдгоо юм уу гэдэргээд бас үлдээсэн байсан. Тэгэхээр тим хурдтайгаар 0.2 секунд 2 дойл гэдэг нь маш хурдтай орж ирж байгаа. Бүх эсвэл MMA бүхий суурьтай тийм залуучууд бол маш хурдан хөлд ордог. Тэгээд хэрвээ надад итгэхгүй байх юм бол та бүхэн маань бас MMA заалч юм уу бүхий чөлөөтийн заалуудаар очиод үзээрэй. Таны бие одоо ингээд нүдчэн харж байгаа мөртлөө тэр одоо хурдан хөдөлгөөнд хариу үйлдэл хийх боломжгүй байгаад гэдгийг та бүхэн маань ойлгоорой. Энэ бол ихний анхаарах ёстой юм. За одоо хоёрт болох юм бол тулааныг задлаад ярих юм бол Салман хааны хувьд мини гейм дээрээс эхлээд ер нь бол Эрхэн Баяраас босоо талаанаас ер нь айгаад болгоомжлоод байгаа нэлт харагдаж ирсэн. Та бүхэн санаж байгаа бол холбооны тэргүүн мини гейм санал тавьсан. Салман хаан зөвшөөрөөгүй. Тэгээд тэрнээс бол айж байгаа нь бол илтээсэн. Энэ удаад нэг мини гейм байгаа. Чи оролцож болно. Бас оролцохгүй байсан ч болно. Хэрвээ чи хожчих юм бол чам бас бонус шагнал өгнө. Тэр бүр үзэхгээ TC одоо хүлээж байгаа юм шиг харагчлаа. Нүднээс нь тэгж харагдаж байна. Тэр мини гейм хийхийг тим их TC одоо хүлээгээд байгаа бол би эсрэгээр боллоо. Түүний гол давуу тал нь барилдаан бол манай Эрхэн Баярын гол давуу тал бол босоо тулаан. Энийг бол бүгдээрээ мэдж байгаа. Тэгээд энд нэг зүйлийг онцлох хэрэгтэй. MMA дээр барилдааныг буруутгаж ярих нь бол шал утгагүй. Энэ хэвтэй барилдаанаас өөр юм чаддаггүй ч гэдэг юм уу. Учир нь MMA гэдэг нь холимог тулаан буюу бүх төрлийн спортын тулааны ур чадварыг хослуулсан спортоо гэж ойлгож болно. Зарим тохиолдолд босоо тулаан маш сайн өгдсөн тамирчин ч авраг болох боломжтой байдаг. Гэхдээ сүүлийн жилүүдэд барилдаан сайтай тамирчид илт авмгаалж байгаа нь ялч үнэн. Үзэгчдийн зүгээс Эрхэн Баярын барилдааныг нэлээд шүүмжилсэн. Гэхдээ тулааныг анхааралтай үзсэн хүн бол түүний хамгаалалт дээр маш сайн ажилласныг одоо харж болно. Мөн Салман хааны барилдаан Эрхэн Баярынхаас тийм их зөрүүтэй бол байгаагүй. Салман хааны хамгийн үр дүнтэй ашигласан зүйл нь take down буюу унгалтууд байсан. Тэр олон удаа амжилттай унгааж оноо цуглуулсан ялалтын гол шалтгаан болсон гэж ойлгож болно. Мэдгүй хүмүүс хандаж хэлэхэд MMA дээр бол цохилтоос гадна унгалтуудаас маш олон оноог авдаг. Харин Энх Баярыг ажиглах юм бол тулааны дараа нэх ноцтой гэмтэл аваагүй байгаа нь түүний хамгаалалт тэсвэрийн төвшинг бас харуулж байна. Ингээд хүмүүс ер нь яриад байна шүү дээ. Барилдаан муу ингэж яриад байгаа боловч ер нь бол нэг зөрүү гараагүй, хамгаалалт бол маш сайн байсан. Одоо энэ Салман хааны хамгийн том давуу тал нь унгалтууд байсан. Унгалтынхаа дараа яг үннийг хэлэхэд Эрхэн Баярын өөдөөс нэх олон юм бол хийж чадаагүй. За тэгээд дахиад нэг чухал зүйл нь өрсөлдөгчийн төвшин. Тэрийг ярихгүй бол болохгүй. Салман хаан бол Black холбоонд одоо аврагын төвшний төлөө өрсөлдөж байгаа тамирчин бүснийхээ эрхийг авчихсан байгаа. Энэ нь энгийнээр хэлбэл Эрхэн Баяр маань шууд хамгийн өндөр төвшний тамирчинтай тулгарсан гэсэн үг. Гэхдээ л Салман хаан ийм өндөр төвшний тамирчин мөртлөө босоо талаан хийхээс зайлсхийж исэн. Ер нь бол барилдаан дээр тулгуурсан тактиктай явж исэн. Тэгэхээр Эрхэн Баярын босоо талааны ур чадвар маш өндөр түвшинд байгааг эндээс харж болно. Түүнээс болгоомжилж ер нь бол маш их өндрөөр үнэлж байгааг харуулж байна. За тэгээд дүгнж хэлэхэд Салман хаан бол туршлагатай одоо удахгүй аврагын төлөө өрсөлдөх маш өндөр түвшний тамирчин. Харин манай Эрхэн Баяр бол маш их ирээдүйтэй босоо талааны өндөр чадвартай ганц дутагдж байгаа зүйл нь бол туршлага байна уу гэж харж байна. Өөр ур чадварын хувьд дутах зүйл ер нь бол байхгүй. Салман хааныг дараа нэг үзэхэд бол ялчна гэж бодож байна. Эрхэн Баяр бол маш гоё үзүүштэй. Тэгээд тулаануудыг бол үзүүлдэг тийм үү залуу байгаа. Үргэлжлүүлээд нэг
манай Эрхэн баярын бичлэгний доор үлдээсэн байгаа сэтгэгдлүүдийг та бүхэндээ хүргэе. За энэ эхний үед ялахгүй бол өөрөө бууж өгье гэдээсэн залуу мөн үү гэсэн байна. Тий. Энийг нэгдүгээр үедээр дуусгахгүй бол өөрөө бууж өгье заяа. Энэ дээр бас ярихад манай Эрхэн баяр бол хэлсэн шүү дээ, тий. Fight money-га ялагчих юм бол ялсан тал нь fight money-га авъя гэдгийг зөвшөөрөөд тэгсэн. Гэхдээ одоо энэ Салман хаан өөрөө эхний үедээр ялагдахгүй бол эхний үедээр ялахгүй байх юм бол би өөрөө буугаад өгье гэж хэлчихэд хэлсэндээ хүрсэнгүүдээ энэ жоохон тиймэрхүү байлаа. Монгол нь муу юм аа. Үннийг хэлэхэд ямар ч мэхэдэр алга гэсэн байна. Манай Эрхэн баярын барилдааны босоодлааны чадвар бүгдээрээ өндөр түвшинд байгаа шүү. За энэ ёстой хэрэг алга өчнөө боовол боочихгүй зөндөө байлаа. Хоёр нинжа ийм юмнуудыг хүсэндээ явуулдаг байна гэсэн байна. За тэгэхээр манай Эрхэн баяр энэ боломжийг өөрөө гаргаад өөрөө ингээд явсан байгаа. Энэ болохоор яг бокстай адилхан ч юм уу эсвэл одоо спортын төвөөс олон улсад явуулж байгаа тэмцээн шиг тэгж явуулдаггүй. Манай энэ нь болохоор өөрөө өөрийнхөө чадвараар явсан байгаа шүү. Энийг бас ойлгоорой. За Монгол хүн байна да барилдаа мэдэхгүй гэсэн байна. Манай Эрхэн баяр барилдааны чадвар үнэхээр өөр төвшнийх байгаа шүү. Та бүхэн маань ойлгоорой. За жинхэнэ султай багий байна да гэсэн байна. Юу гэж султай байх вэ? Мэргэжлийн төвшний хүн. За хөдөлгөөн муутай юм аа. Энэ тохиолдолд өвдөг өгч болтгүй юм. Өвдөг өгөхтөр би та бүхэндээ хэлсэнтэй хариу үйлдэлэх хурд яалтчгүй хүний бие хөдлөх боломжгүй тийм хурдан одоо хэрвээ өвдөглөж болдог байсан бол Хабиб дэлхийн аврах болохгүй одоо Махачев Чимаю одоо ингээд UFC-гээ аврах болох боломжгүй. Яагаад тэгэхээр тэр хурдан хөдөлгөөнийг хамгаалах боломжгүй байгаад байдаг. За хөдөлгөөн муутай юм аа гэдэг дээр нь та одоо аль талаас нь хөдөлгөөнийг нь муу гэж хараад байна. За тулалдаж чадахгүй байж ямар ч харамсалтай юм бэ гэсэн байна. Тулалдаж чаддаг өндөр түвшний хүн байгаа. Арчаагүй шаарвэ угаасаа дийлэхгүй юм байна гэсэн байна. За тэгэхээр шүүмж бол хэрэгтэй. Шүүмж бол байх ёстой. Гэхдээ ер нь бол харах бол бас нэг шаардлагагүй байхаа гэж бодож байна. Тэгээд бас миний бодлоор ингээд бид нар одоо энэ миний дээдлийн үеийн ах эгч нараас миний үеийнхэн, миний доотлын үеийнхэн бас суралцах хэрэгтэй авах юм бол зөндөө байгаа гэж боддог. Гэхдээ нэг юм нь илүү юм шиг байгаад идэв. Тэр нь болохоор хараалын үг юм болов уу гэж би боддгийн. Одоо үзэгчтэй хандаад хэлэхэд нэгнийгээ бас ингэж хэмлээд яах вэ те бас гоё урмын өгөөгээд тэр шүүмжийг бол дасгалжуулагч нь багийнх нь зөндөө олон өгж байгаа бах. Тэгэхээр та бүхэн маань ч гэсэн өгөөд ах юм бол тэр хүнд бас хэцүү байх. Тэгэхээр нэгнийгээ дэмжиж гоё үзээрээ намайг үздэг хүмүүстэй ч гэсэн баярлалаа. Намайг үздэг хүмүүсээс хүсэхэд энэ бас спортод олон амжилт гаргацсан байгаа дэлхийн түвшинд явж байгаа залуучуудыгаа бас дэмжиж гоё байгаарай гэж хүсэж байна. Баярлалаа. Солонгосын ард түмэн намайг дэмжиж маш их баяртай байна. Намайг нойртой нойргүй, хоолтой хоолгүй гэсэн тэгээд хэнэс дутаахгүй сайн хүн болгож өсгсөн. Өмнөд маш их хайртай болохоор тэр үсэн хэлсэн. Өмнөх ачийг хариулахыг хүсч мөрөдөж явдаг. Таныг хоцсон тамирчин Монгол